24 нэвтрүүлэг шинэ дугаараа та бүхэнд хүргэж байна. Энэ удаагийн дугаараар бид нэр ирчүүд бидэнд байх ёстой үүрэг ба хариуцлагын талаар ярилцах болно. Тэгээ ер нь өнөөгийн цагт үүрэг хариуцлагын талаар маш их ярьдаг цаг болжээ. Гэтэ үндэ бол хүн үүрэг хариуцлагатай байна гэдэг маань тухайн хүний амьдрал, гэр бүл, улс орн, нийгэм гэдэг бүхэл зүйлс дээр маш чухал ач холбогдолтой зүйл байгаа. Тэгэхээр өнөөдрийн турш бид үүрэг хариуцлагын талаар ярилцах гэж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр үүрэг хариуцлагын тухай ярих гэж байгаа нь өнөөдөр бол үүрэг хариуцлагатай байна гэдэг маань эсвэл үүрэг хариуцлага юунаас үүсдэг юм бэ гэдэг нь аливаа юмд хувь хүний үн цэнээс их хамаардгаа гэж бид нар хэлмээр байгаа. Тэгэхээр өнөөдөр манай Eagle телевизэд баяраа гэдэг ах байдаг 20 гаруй жил одоо жолооч хийж байгаа бодож 20 жилийн туршид ерөөсөө аваар осол те одоо тийм байдалд орж байгаагүй хүн байна. Тэгэхээр бид нар бас тэр ахаараа их бахархдаг. Тэгээ яагаад бахархж байна гэхээр бид нар тэр хүний аливаа зүйлд хариуцлагатай те ханддаг тэр хандлагыг харахтаа бид тэр ахаараа бахархдаг. Тэгэхээр өнөөдөр ирчүүд бид нар аливаа гэр бүлээ аливаа газар аливаа зүйлд хариуцлагатай хандана гэдэг бол өнөөдөр аливаа юмд өгч байгаа таны үнц нь одоо ач холбогдлоос маш их хамаарна. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ хүн нэвтрүүлгээ яг энэ автобус тарлабусын дотроос явуулж байгаа маань өнөөдөр яг энэ тарлабусыг барьж аваа жолооч маань өнөөдөр ямар хариуцлагатай үүргийг те өнөөдөр Монголын нийгэмд гүйцэтгэж байна вэ? Энэ үйл ажилда одоо ямар их чухал хариуцлагатай хандж байна вэ гэдгээс бид нар бас их хэлмээр байгаа. Тэгэхээр энэ хүн маань өнөөдөр ардаа өчнөө хүний аймнаас те эрүүл мэнд матуу тэдний ард байгаа гэр бүл үр хүүхдийн өмнө хариуцлага үүрж яваа нэгэн хүн юм аа. Тэгэхээр энэ хүн аливаа зүйл хариуцлагатай хандах нь өнөөдөр Монголын олон гэр бүлүүдэд бас хамаатай байгаа. За тэгээ бас маань нэвтрүүлгийг үзэн суугаа эр хүн танаас асуумаар байна. Та ер нь хэр үүрэг хариуцлагатай эр хүн бэ? Яагаад тэгвэл бид үүрэг хариуцлагагүй байснаас болоод ихэнхдээ эвдрэл, сүрэл болж утгүй зүйлүүд маань бидний үүрэг хариуцлагаа умарцсанаас болоод одоо үүддэг байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг гэхээр хэрвээ ирчүүд бид нар үүрэг хариуцлагаа умартах юм бол энэний яг хортой үр дагавар нь одоо хор уршиг нь бидний үр хүүхэд гэр бүл тэгээд зогсохгүй бидний амьдарч байгаа одоо эргэн тойронд маань улс орн нийгэмд маань ч гэсэн нөлөөлдгөө гэсэн. Тэгэхээр өнөөдөр яг Монголын нийгэмд ус агаар мэд хэрэгтэй байгаа зүйл бол үүргээ ухамсарсан хариуцлагатай ирэх юм аа. Тэгэхээр өнгөрсөндөө очиод янз бүрийн зүйлүүдэд засаж янзаж чадахгүй ч гэсэн өнөөдөр танд олдож байгаа цаг хугацаа өнөөдөр таны ажиллаж байгаа хөдөлмөрлж байгаа яг энэ орон зай дотроо та үүрэг хариуцлагатай байх нь та ирээдүгээ сайнаар эхлүүлж байгаа маш чухал одоо эхлэл юм шүү гэж хэлмээр байгаа маа. Тэгээ өнөөдрийн турш бид нар үүрэг хариуцлагын талаар хөндөн ярихдаа манай зочноор бас оролцож байгаа Бажинм гээд ах маань одоо тэгээ үүрэг хариуцлагын талаар эрх хүний үүрэг хариуцлагын талаар диплом ажил бичижсэн одоо хүн байгаа. Тэгээ өнөөдрийн турш та яг нэвтрүүлгийг дуусан тус эрх хүн та бидэнтэй хамт байгаарэ гэж таныг уриалж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар бас түрүүн хэлсэн аливаа зүйл үүрэг хариуцлагатай байх нь таны аливаа зүйлийг хэр их үнэлж тэ үнц нь өгж байгаатай маш их холбоотой гэж бид нар яриад байгаа. Тэгэхээр өнөөдөр та эрт хүн та нийгмийнхаа өмнө бас гэр бүлийнхаа өмнө үүрэг хариуцлагатай хүн байна. Тэгэхээр өнөөдөр таны хувьд гэр бүл чинь ямар үнцэнтэй байна вэ? Өнөөдөр таны амьдарч байгаа энэ нийгэм чинь тэ таны хувьд ямар их үнцэнтэй байна вэ? Хэрвээ та энэ нийгмээ гэр бүлээ үнцэнгүй гэж бодох юм бол үнц нь таны чухал үнцэнтэй байр суурьд очиж чадахгүй юм бол та өнөөдөр аливаа зүйлд үүрэг хариуцлагатай байж чадахгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар хэлмээр юм. Ирчүүд бидний хамгийн одоо үнцэнтэй зүйл маань болох дээр өнөөдөр бидний гэр бүл юм шүү. Бидний эргэн тойронд байгаа хүмүүс мөн юм шүү. Тэгээ мөнхийн эзний үгэн дээр Иесус юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр та нар хөршөө өөрийн адил хайрлаарай гэж хэлсэн байна. Тэгэхээр ирчүүд бидний хувьд хажуудгаа хайрлах нь хажуудгаа инэрх нь өнөөдөр бид нар амьдрал бас хариуцлагатай бас үүрэгтэй байгаагийн нэг шин том бас шинж тэмдэг байгаамаа гэж хэлмээр. 84 нэвтрүүлгийн 2 дахь дугаараар бид бас хариуцлага гэсэн сэдвийг хөндөн та бүхэндээ нэвтрүүлэг бэлтгэн хүргэж ирснийг та санаж байгаа хаа. Тэгэхээр хэн нэгэн хүний үүрэг хариуцлагатай байснаас болоод тэр хүний амьдралын одоо үүрэг хариуцлагаа тэг биелүүлэхийн тулд өөрийнхөө халуун ам бүлээн цасаа урсгахын зориулснаас болоод өнөөдөр бид нар амар тайван нийгэмд тусгаар тогтносон улсад амьдарч байгаа гэдгийг бас бид үргэлж бодох хэрэгтэй. Тэгээ энэ одоо сайхан том түүхүүдийн нэг нь бол мэдээж одоо холбооч нь жанжуугаан түүх байдаг.
Тэгэ жанчуухан түүх бол бид нарт үүрэг хариуцлагатай байдлын маш тод томруун жишээ болж үлдсэн хүн байгаа маа. Тэгэд холбооны шугамыг амаараа залхан холбоо барьсан бөгөөд ингэснээр өөрийнхөө одоо анги нэгтгэл ротыг дайсны одоо тэг яг тэр зохилт руу одоо дайсны тэр галын одоо шугам руу тэг одоо өдөрдөж чадсан холбож чадсан гайхалтай одоо авиас аюутай гавьята хүн байгаа. Тэгэхээр өнөөдөр олон олон зоригт хөвгүүд олон олон зоригт ирсэн урсан цус үүрэг хариуцлага биелүүлэхийн тулд амиа өргөн байж биелүүлсэн тэр үүрэг хариуцлага тухамсарснаас болоод өнөөдөр бид нар амар тайван нийгэмд тусгаар тогтносон улсад эрх чөлөөтэй хүн болж одоо амьдарч байгаа маа. Тэгэхээр үүрэг хариуцлага гэдэг маань өөрөө зөвхөн өөрийнх нь төлөө байдаггүй. Энийн маань үр шимийг бидний эргэн тойронд байгаа ах дүү нар маань, төрөл төрөксөд маань, гэр бүл маань, эхнэр хүүхдүүд маань амсаж амьдардаг бол бас хор уршигч гэсэн мөн адил бидний эргэн тойронд байгаа хүмүүс бас амсаж амьдардаг гэсэн. Үүрэг хариуцлага умарцсан нэг хэн эрх хүний зөв сайн амьдралаас болоод маш олон одоо маш одоо мөнгөөр тооцсон бол маш их хэмжээний ашиг ордог ирдэг бол харин үүрэг хариуцлагаасаа зугтсан эрх хүний хор уршигчаас болоод маш их хохирол, эвдрэл сүрэл бас ирдэг гэдгийг бодох хэрэгтэй. За тэгээд энэ нэвтрүүлгийн туршид бас манай зочноор оролцож байгаа Балжин амх маань бол жинхэнэ эрх хүн төрийн бус байгууллагын өдөрх зөвлөлийн одоо ажилч хүн байгаа. Тэгээд Балжин амхыг яагаад урьж оролцуулж байгаа гэхээр эрх хүний үүрэг хариуцлагын талаар диплом ажил бичсэн бөгөөд олон олон эрчүүдийг үүрэг хариуцлага одоо ухамсарлсан жинхэнэ аав эрх хүн жинхэнэ одоо тэ нөхөр байхад нь одоо ятгахж урамшуулдаг тийм ажил үйлчлэл хийдэг хүн байгаа маа. Тэгээд энэ нэвтрүүлгийн туршид та бүхэндээ хамт байгаагаар гэж таныг ятгахж байна. А одоо гэр бүлийн амьдрал, эхнэр нөхрийн харилцаа бүх юм үүрэг хариуцлагаар тогтцдаг байгаа. Тэрвээ бид үүрэг хариуцлага дотор байж чадах юм бол бид энэ улс орныг маш гайхамшигтайгаар цогцлон бий болгож чадна. Бид амар тайван, сэтгэл хангалуун амьдралыг бий болгож чадна. Тэгээд зогсохгүй бидний үүрэг хариуцлагатай байсны үр шимийг маань, үр хүүхдүүд маань, гэр бүл маань, эхнэрүүд маань амсаж үнэхээр Монгол эрчүүдээр бахархан амьдардаг тийм сайхан одоо цаг ирнэ гэж одоо итгэж байгаа. Мөнхийн эзэн ч гэсэн бидний үүрэг хариуцлага дотор байдаг жинхэнэ нэр хүн байгаасаа гэж бас ятхан урамшуулдаг байгаа. Наа тэгээд хамтдаа зочдтойгоо уулзсаа. За. За бид нар энэ хүү дугаараараа жинхэнэ нэр хүн клубын удирдах зөвлөлийн гишүүн Балжин махыгаа урьж оролцуулаад байна. Тэгээд Балжин мах маань бас онцолж байгаа гол шалтгаан нь болох тэр эрчүүдийн талаар дипломын ажил хийж хамгаалсан гэж сонссон. Тэгээд ер нь яагаад дипломын ажлын ажлыг ер нь эрчүүдийн талаар бичих болов? Энэ талаараа жоохон ярьж өгч. За. За баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэгт бас урьж оролцуулж байгаад үнэхээр их баярлж байна. Тэгээд миний хувьд эрчүүдийн төлөө гэсэн ийм зүрх сэтгэл зохилдог ийм залуу байгаамаа. Тэгээд миний дипломын ажлын гол сэдэв маань эрчүүдийн үүрэг хариуцлага байр суурь өнөөдөр гэр бүлд ямар байна вэ гэдэг талаар судалсан ийм дипломны ажлыг хийсэн байна. Тэгээ энийг судлах болсон гол шалтгаан нь бол өнөөдөр Монгол дахь ялангуяа гэр бүлдэх эр хүн маань ямар үүрэг хариуцлагатай байгаа юм бэ? Байх ёстой юм бэ? Монголын нийгмийн түүхэнд одоо туулж ирсэн эрчүүдийн үүрэг хариуцлага ямар байсан? Өнөөгийн одоо эр хүний үүрэг хариуцлага ямар байсан? Харин эрдэнцүүдийн үгэн дээр яг үүрэг хариуцлагын талаар юу гэж ярьсан гэдэг талаар одоо илүү их тодорхой судалсан байна. Тэ судлах болсон гол шалтгаан нь бол өнөөдөр ч гэсэн би нэг өөрөө эр хүн бас гурван хүүхэдтэй бас айл гэрийн тэргүүн хүн байна. Тэгээд миний үүрэг хариуцлага бас ямар байх ёстой юм бэ? Тэгээд мөн нийгмийнхаа эр хүний үүрэг хариуцлагууд өнөөдөр бас хэцүү байгаа байдлыг хараад бас зүрх сэтгэл маань бас өвдөлттэй байсан учраас энийг бичих гол шалтгаан болсон маа. Тэр би яг хоо ерөнхийдөө ингээл өрх гэрийн тэргүүн эрэхтэй хөлт бол гал голомтой сахин гэл ингээд ер нь эрчүүдэд нэг эрх мэд гэдэг зүйл бол хамааралдаж ойлгоод байдаг шүү дээ. Гэхдээ таны бас тэр судалгааны ажиллаар дипломын ажил дээр яг өнөөдрийн нөхцөл байдал яг хоо тийм эрх үүрэг нэр томьёо оноогдод байдаг боловч яг тэр байр суурин дээр бас байна уу, үгүй юу те байж байгаа нь ямар үр дүн авчирж байгаа байхгүй байгаа нь